Сайн байцгаана уу. Би IBBI компани ахлах механик инх хамгаалан гэж юм байна. Манай компани Үлээ компаниас 100 кВт-ийн хүчин чадалтай генератор худалдаж авсан байгаа. Энэ генераторыг юунд дээр ашиглах гэж байгаа гэхээр одоо манай компани уул карьер кемп хоёрын хооронд одоо 10 км байдаг. Энэ хоёрын хооронд одоо техник дээр гагнуурын ажил, одоо ямарваа нэгэн гагнуурын ажил гарлаа гэхэд энэ асуудлыг шийдэхин тулд одоо гагнуурын аппарат юмнуудаа ачаад одоо тогны асуудал маш их гардаг байхгүй. Тэгээд үүнийг шийдэхин тулд бид нар энэ генератор дээр чиргүүл хийгээд, тэгээд эндээсээ асуудалгүй дуудлага гарлаа шууд авчиад чирж очиод газар дээр нь асуудлыг шийдэж гагнуураа хийх төлөвлөгөөтэй байгаа. Маш их юуны гагнуурын ажил гардаг байхгүй. Тэгээд энэ асуудлуудыг шийдэхин тулд айгүй их асар их цаг хугацаа зарцуулдаг. Одоо энэ цаг хугацааг багасгаж газар дээр нь асуудлыг шийдэхин тулд бид нар энэ генераторыг авч тоноглож ажил дээр ажлын багажийг бэлэн болгож байна.